За ээж нь Мялай. Өөр тормогийн унагдаах гიშгэг. Хой тормогийн хонь хураг гიშгэг. Эдэн хиврэг эзэн мөнх байх болтугай. Аль үнс юм. Ээ, миний хүчин ямар сайхан зогссон юм бэ чи. Та ч гэсэн ёстой гоё харагдаж шүү. Хөө маань ийм сайхан болцсон багт би бас сайхан болдгоо. Хаанаас юм дээлээ? Артлын хашааны бат багаас гуйгаад өмсчлөө миний. Ёстой гоё харагдаж байна. Энийг жоохон урдах юм хийж болоог юм уу? Өстө унаг дагаад гიშгүүлэхэд би байнга ингэж явах хэрэг гарах юм дээ. Миний мөнх хүч яасан гоё харагдах юм. Ингээд ус нь үдлээд идэх чухал шүү. Ямар юмдаа үлээд идэх юм бэ? Ээж чинь цэрэгт явахт нь нэг торгон цам сойж өгье гэж бодсон. Миний хүч нь хямарт болохоор эрт эрт өмсөж байна. Ямар нэвтрүүлэгт орно гэлээ? Мэдхгүй миний хүү. Үл мэдэх цэцэг отхон цэцэг түнч гэлөө юу гэл. Миний хүү тэр цэцгийн сайн түүгээрээ миний хүү. Тэр чинь цэцэг төвдгөө мөө? Өөр нэвтрүүлэг байхгүй юу? Одоо юу ярих вэ? Миний хүү энэ телевизээр гарна гэдэг чинь ёстой ховор хувь заяа миний хүү. Энэ олон түмний буян заяа. Энэ сумынхаа бүх хүмүүсийн нэрийг баярлаа гэд хэлдэг юм шүү. Ээдэ мартаж болохгүй шүү миний. Бүгдийн хэлбэл нэвтрүүлэг дуусчих байх та. Аавын тухай асуувал юу гэж ярих вэ? Тэр тухай ээж цаг нь болохоор хэлнэ. Ядаж хаана байдгийг хэлж ичтэй. Тэрийг ч мэдэхгүй байж байгаад өвчих юм байл дөө. Миний хүү. Чи дэлгэр сайхан ааваа гэд хэлчихэж байл та миний хүү. Аам ивлэхгүй байна. Чи бид нар чадах чинээгээр л туслаад явдаг шүү дээ. Ямар миний тус байдгийг хар ус угаас өөр юу мэдж байгаа юм? Минь хөө ядаа энэ. Ямар хэцүү улсууд вэ та аа? Өө цаймаа чанаагүй хуумраа сууж байгаа юм байна шүү дээ энэ чинь. Цаймаа яах вэ? 2 сар арих ууж яваад ирэхийн хооронд буурья 5 6 сэлгээ ийцсэн байх. Та энийг хайж ин гол орныг юм боллоо шүү дээ. Хөө маань харин телевизийн нэвтрүүлгээр гарах га бид хоёр чинь бүр сандраад яахаа мэдэхгүй болчихоо сууж байна. Телевизийн нэвтрүүлгээ. Гүн энэ үрчгэр шаруу. Хүү. Азтай гоо туувч юм бэ? Энэ автобус толгойлчоод нэрээ. Өөрийн чинь бодвол гөлгөр баг шүү. Цөг. Үгээд байгаа чи. Юу гэдгийг турсаг минь. Чи торсгоо Юу яадаг юм уу? Чи адуундаа явдаг юм уу та? Бид хоёр аргалаа тэгээ зохицуулаад тэр телевизийн нэвтрүүлгэнд бэлдээд оруулъя. За за тэг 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 санаа зовлтгоо заяа би энэ доржтой очдөг хоёрыг хувааж ууж агуур тэрийг нүгэ далга болчихоо нүгэ далга болчихоо. Болгоомжтой яваарай да. За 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 за. Тэгээ зүгээр араамдаг яаж ханаараа чи. Цөг бити. Таныг бодоод тэрчих болохоос цохиод унгаач шүү би энийг. Миний хүү уртаас нь бити хамаагүй юм ярьж байл та. Чи бид нар хоёулаа задуулна шүү дээ. Тэгэл ус нь үдлэхий. Ямар юм даа үлддэг юм. Миний мөх чи ямар ч том болсон юм бэ? Том болгүй гэдэг үдий 10 нас хүрчээд байгаа чи. Хүүгийнхээ сайн сайхан явахыг хардаг заяа байдаг юм байна надад. Ий миний мó. Шааргар хүү хаана байна миний хүү? Аль вэ чинь түнжин толгоон дээр нь үнсэн. Болооч хүн сонсч үл яах гээд байгаа. Хүй. Үгүй чи хаана байгаа юм бэ чи? Болооч. Хүй. Ингээ олдгүй маа энэ вэ шүү дээ. Хаана байна? Үгүй тэр түнжин толгой нь хаана байгаа юм бэ? Хүш. Энэ байна дээ, энэ байна дээ, энэ байна дээ. Энд байна. Энд байна. Өдрийн хит хийлэгдэм бэ нэг юм чи. Тэгэл уулах юм. Ээж нь хаана? Ээж нь хаана вэ? Хаагаад үлээд байгаа юм би эзэгээ хаагаад болдгоо хаана вэ? Хаана вэ? Хаана вэ? Энд байна, энд байна. Цаашаа цаашаа цаашаа. Ядж яхад айгу дөргөө. Засаг дарга. Сайн байна уу Эрдмаа? За сайн байна уу чинь үзэж харагддаг хүн ч одоо манай гэрийг ийгүүлж орж Сайхан ирээд. өгүүлчихэ. За. Сайн байна уу Эрдмаагаа? Хөө маань телевизийн нэвтрүүлгээр гарах гээд би чинь хөл газар хүрдэг вэ. За сууцгаая. За миний хөө сайн байна уу? Сайн байна уу? За Таны явуулсан торгоор ийм гоё хувцас хийж өглөө шүү дээ. Баярлалаа. ах нь одоо өшөө олон говц өвөл мөрөө сайхан үстэй дээл мэйл хийж өгөн заа. Баярлалаа. Яста азтай хүү юм аа нэрээ. Өө гэрлэгч яасан гоё болоо вэ? Энэ бодууд их үнэтэй ид байх та. Нөгөө эдсэн мөнгнөөс авч гисэн үү? Дууч. Нэг хүмүүсийн ярьж байгаа юмыг сонсчод юуч бодохгүй энэ өөрөө сайн мэдэхгүй л ярьж байгаа садах чинь. Нааш. Ам хамар мамар гэж арай л их ярих юм чи. Ам хамараа жоох мэдэж ярина шүү заа юу. Хамаараа ч ярихгүй л Дагуу чи тэгээд ингэ. За үл мэдгэн цэцэгхэн годхон гэдэг тийм нэвтрүүлэг гэсэн. Чамайг одоо бүр Монгол даяар харан заа юу. Тийм болохоор сумынхаа тухай, багийнхаа тухай, мөн засаг даргынхаа тухай маш сайн яриа шүү миний За хөө. өөрөг даалгавар өглөө шүү сумын захиргаа. Миний хөө. За. Миний хөө. За. За сайн байцгаана уу? Үшээ зурагтайхан сайн байна уу? Яста амьдаар чинь харж байгаа нь гоё юм шүү. Сайн байна уу та? Сумын засаг дарга баяр магнаа. Аа за баяр. Энэ Эрдмагийнх мөн үү? Мөн байна миний хөө мөн байна. Аа за. За бид нар яаралтай явж байгаа учраас хурдан шиг зураг авчиад явъя. За миний хөө. Өөх нөгөө орон даяар гаргаад байдаг юм чи одоо энэ үү? Сайхан Та яах гээд байна? Зүгээр сонирхож чинь энэ одоо ер нь бараг цагаар ямар хүн үнэтэй байх шиг байна. Танаас л үнэтэй байх та. Чи зүгээр баг доромжлоорой. Бүхэл бүтнийг төмрийг хүнтэй зүрлээд авах үед чи. Шүүм ээ. Тийм хүнтэй зүрлээд авах юм. За, за. Шууд эхэлчихье тий. За шууд эхлэе. Цаагаар байгаа ус чимээгүй гараа. Бид гарах уу? Гарнаа гар. Аа за. Сайн байцгаана уу хүүхэд багчуудаа. Ингээд манай өнөөдрийн үл мэдих цэцгэн хотгонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээд бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. Ээжээ! Стоп. Юу вэ? Хүүхд байх ёстой өстэй. Өөрөө мөнгө сайхан мөн үү? Биш баяр магнаа байна. Ямар баяр магнаа? Сумын засаг дарга нь. Юугаа хийж байгаа наана? Чи нээж нэг хоёр үг хэлдэг байгаа үстэй энэ чи. Аа за за уучлаарай та болно болно. Чөтгөр шулам харсан юм шиг ээж ааваа гэж орилоо зүгээр. Хараа муутай хүн догод юм сүргэж Дугаа чиг. Миний хөө. Ама. Уучлаарай та хэлж болно болно. Сони юм би нэг чи. За. Стоп. Та яах гээд байгаа юм бэ? Би таныг үгээ хэлгээд ингээд зохиод байна шүү дээ. Чи энэ чи үгээ хэлэх үг юм уу? Наашир гэдэг юм бид чи. Үгээ хэлэх юм зүгээр. Ийм юм болно. За за за. Сони юм би нэг юм авах гэж зүгээр үнд орчих юм чи яагаад байгаа юм бэ? Боли боли чи ор. Ууг нь би л орох ёстой л доо. Чи дугуй наад чи. Мөнгө сайхан гэж миний дүү юу? Тийм байна. Хөө за сайн уу? Сайн сайн байна. За. За тэгэхээр манай үд мэд хичээлдээ болохоор ирж чадаагүй маа уучлаарай. Ууг нь тэр турсахтай ч нэг хоёр үг сойж гэж бодсон юм да. Харин хичээлдээ болохоор ягаад ч ирж амжсангүй л дээ. Стоп. Засаг дарга та суучихдаггүй. Шонгийн мочиг юм ардан зогсоод байна шүү дээ. Чи зүгээр л хэлчихдээ. Сонгийн мочиг зочиг гэж энэ. Яаж мэдхин зогсох суугаан бид бид нар чи. Нэг үг хэлчихэ. Та нар манай суманд байгаа шүү. За за тэгэхээр миний дүү давхар ажлыг хийнэ. Үл мэдхийнхаа малгайг өмсчих. Зурагтаар аваад оргим харагдыг кордоноогоо хийчихдээ юм биш үү чи? Хөөе миний хөө тэгэж яа хэлж яаж болдгийг. За энийг өмсчих. Өмсөхгүй. Яаж байгаа? Цаасан малгай өмсөх муу ёр түй түй. Аа за за тэгвэл хоёлаа үл мэдхийгээ дундаа байна гэж тод энэ ч тавьчих хөө. Тэгэж ард түмний хуураад явах удаа ингэсгээ байж. За за. Стоп. Засаг дарга. Та яах гээд байгаа юм бэ? Зочин дээр байгаа тарга шиг ингээд ороод ирэх юм. Чи юу сүртэй бэ? Байсаа гэд хүнийг амтантай сүрдээд ах юм. Мар одоо морч. Би ажлаа хийж штэ. Би суудлаа хойшоо яваад байгаа би яах юм? За за за. Зурагтаар гарах дуртай л юм байгаа зү гаргаж Чи дугуй чи. Ама. За эхлэх үү? За эхлэе эхлэе. За. Мотор. Мотор байгаа одоохоо. Ой! Мотор биш ээ миний хүү. Зураг авч эхэлж байгааг мотор гэж байгаа юм. Эхлэе гэж хэлээч монголоор яар. За за. Тийм штэ. За. За эхлэе. Сайн байцгаана уу хүүхэд багчдаа үл мэдих цэцгэн хотгонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээ бүгдээрээ оролцож хүүхдтэйгээ танилцгаая. Наад үрчгэр дууж чинь миний би эцэг нь байгаа юм аа. Аа, За юу. Энэний их нь одоо миний авгаа байгаа юм та нарын байж байгаа гэр дөө миний гэр байгаа юм энэний. Уучлаарай та аав нь юм байна штэ тийм ээ? Тэгээ яаж Тийшээ дугаа сууж идэх үү? Наа чи зурагтын бичлэг бичлэг ирсэн байж тээ. Ээ нэрүү магна одоо манад юмрын маяг чам бэ. За чи дугуй гараа зүгээр. Оо бүр шумуул гэрлээгээ дагуулцаа. За. Ой та жоох чимэг байлаа. Энд бид нар бичлэг хийж байна. Чи дугаа манай гэрт байж байгаа шүү чи аа. Хөөе энэ хүмүүсийг гаргашиж болно тийм ээ? Хөш. Ерөөсөө та нар гараа байж. Бид нар хурдхан шиг бичлэг хийчихээ яваа тэхүү. Гэр Миний хөө аа байж болохгүй. Дугаа сууж байгаа нь сууж иж болохгүй мүү? Гарч ээ. Дараа нь таны зургийг авъя за. Мөх сайхан наашаа босоод ир. За засаг даргийнхаа тухайг сайн ярина шүү дээ. Хамаагүй нэ ярьж мэр байна. Ам хамраа жоох мэдэн шүү мэдээ. За засаг дарга. Би сонсч байна шүү дээ. Гарах гал байж чи яг л хүний явах гэж байгаа үйлдэлийг заагаад байгаа нэг юм чи яагаад байгаа юм бэ? Засаг Би сонсч байна. Ямар гिचүү юм намайг харахаар үзий ядчих юм чи ааш юм би. За за. За эхлэх үү? За эхлэе. Сайн байцгаана уу хүүхэд багчдаа үл мэдих цэцгэн хотгонд нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээд бүгдээрээ оролцогч хүүхдтэйгээ танилцацгаая. За сайн байна уу миний дөө? Сайн сайн байна уу? Сар шин сайхан шинэлбүү. Сайхан шинэлээ. Дааг далантай, бэрүү булчинтай, онд минь тарган тавтай оргоо. Чи явуулаа тэгвэл хөөрхөн яваад агаар хичээгүй юм чинь. Юу гэж байгаа? Ямар нэгний цагаас орой зүгээр би танай тоглож штэ. Их чин зүгээр дүүдээ урам өгөхөд л хариулсан байхгүй юу? За. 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 За тэгэхээр миний дөө өөрийгөө танилцуулаач. За намайг Эрдмагийн мөгсөөн гэдэг ээ. Би 10 настай. За ингээд юуны өмнө намайг өдий зэрэгтэй өсгөж хүмүүжүүлсэн ижидээ баярлаа. Мөн засаг дарга эрүү магна ахтаа баярлаа. Түүний ихтер шумуул гэрлэгчтэй баярлаа. Унгараг сэрэн дашихтаа баярлж явдаг шүү. Шалтан шарвахтаа баярлж явдаг шүү. Яагаад шалтан шарав гэж байгаа? Ижээ ихчийнхаа шалтангүйж байгаа баригдсан. Аа за. Тэгээд а суурин болтаахтаа баярлаа. Касны яргуур янжмаа ихтэй баярлаа. Хүрлээ чи юу сайхан мэдэрээ. Хүү яаж байгаа миний хүү яагаад зургтаа тийм хэлж байгаа? Бид хоёр хувийн тооцоотой юм аа. Миний хөө одоо хамгийн чухал гэсэн ганцхан хүндээ хандаад хэлчихдэг үү? Хамгийн чухал нь уу? Тий. Хүрлээ чамайг аландаа вэ. За за. За тэгэхээр миний дөө энэ удаагийн нэвтрүүлэг их онцлогтой. Хөдөөгийн хүүхдүүдийн амьдрал хотын хүүхдүүдэд их сонирн байдаг юм л да. Тэгээ энэ үднээсээ энэ удаагийн нэвтрүүлэг явагдаж байгаа. Миний дүүгийн амьдрал яаж өрнөдөг вэ? А тэрийг сонирхоод ах юу ах вэ? За. Өдөөгийн ард түмэн бид нар амьдрдгаар амьдэрч байна өө. За. А ер нь тэгтээ амьдрал бол хэцүү байна өө. Илгээрээ газар мөлхөж байна өө. 76 хандаж үгүй л яа. Энэ хөдөөгийн ард түмэн бидний талаар жоохон анхаарал тавиуч анхаарал тавьсан явдал баярлаа. Миний дүү ийм үг хаанаас сурав вэ? Зурагтаар 76 гардаг шүү дээ үзээгүй юм уу? Тийм үү? Зурагт гэснээс танаас өмнө зурагт гард юм уу? Баг дарамжлаар Юу гэж байгаа? мэдээлэл технологийн газраас бүх сумдуудаар 6 сувгаар телевиз татж хагаад хаагур явж байсан хөөхөн бөөрөө. Чи яасан хөөргөн цод цод хийсэн хүү вэ? А ер нь явандаа час час шийж магадгүй шүү. а. Яста магадгүй юм шиг байна да. За тэгээд түрүүчийнхээ асуултанд хариулъя. Оо яг хөө сонирхоод ах юу аг үү тэгээд өдөржингөө малтай зурлцаа бол орой хитэн малаа готлуучаад. Аа за. Энэ турсах дэлгэр сайхан байхгүй бол би хоймортой сууна л да. Турсах дэлгэр сайхан гэдэг нь хий юм болоо? Хойд аав. Аа, миний дөө хойд ч вэ, юу ч вэ? Аав л бол аав шүү дээ. Хойдлол хойд шүү дээ. За за. Аа тэгээд ээжигээ хийж гисэн аяг шүлийг уучаал тэгээд унтан дөө. За. Ер нь хөдөөгийн амьдрал бол лаа чимхэж унтраасаас л бүх юм эхэлж байгаа шүү дээ. Юу гэж байгаа миний хөө? Янз янзын их болно. Хөө тийм ярьж яаж болдг юм чи? Ноото ноото их болно шүү дээ. Энд чи өглөө босоод яадаг үлээ тэр талаар яриа. Ер нь турсах дэлгэр сайхан шүн дунд орж ирэл бүх юм эхэлнэ шүү дээ. Болохгүй миний хөө тийм ярьж болдгүй юм. Шалтан шаргана шүү дээ. Хөө тийм ярьж яаж Янз болдгийг? янзын гүнзгий амьсгаа аваад их болно шүү дээ. Миний хөө ондоо юм яриа ингэж болдгүй. Турсах дэлгэр сайхан тандаад өгөх гэлчөө. Агсан тавихтаа хамаг хувцаа бити тайч тавиа. Гүнзгий гүнзгий бити амьсгаа авч агсан тавиа. Өөр чи бие чи муу шүү. Анхаарал тавьсан баярлаа. Йоо, их чинь өстө буруугаар ойлгочлаа. Ямар Үгүй яагаад ч вэ? За ондоо юм яриа хоёлаа. Аав нь яадаг гинэ тэгээд. аав биш хойд аав. Аа за хойд аав нь яадаг гинэ. Оо турсах дэлгэр сайхан орж ирэл бүх юм. Али. Дарга. Яах нь өгсөн чи харин яваад идэг шүү дээ. Та болдоо. Чи тэгээ яах нь гэж хүний гошигруулаад зүгээр сонир байдал хийчихсэн. Гаралдаа та. Гарах ч л байж тээ. Эвгүй байдал хийгээ зүгээр Дуртай дуртай гэд нэрээ. Засаг даргаыг авч яхаар намайг авахгүй яваа. Яасан? Сая дэлгэр сайхан би энэ өстө болгоод тавилаа шүү дээ. Аа, Авсан авсан миний хөө авсан. За за. За. За тэгэхээр хоёул ондоо гоё юм яриа тэхүү. Тэглөө тэгье. За тэгье. Миний дүү чи хэдэн настай вүлээ? А 20-ын талыг насалчлаа хөө. 10 та гэсэн үг үү? Тий. За за. За тэгвэл миний дүү авьяастай байж таараа тийм ээ? А багсаг юм би. Тэгвэл дуулж үзүүлээч. Аа. Дуулж үзүүлээч те. За тэгье. Би нэг юм анхааруулчих. За. Дуулж явахдаа би нэг унцдаг гэмтэй шүү. Яаж байгаа? Амьсгаагаа буруу хуваарлаад. Ээ тийм үү? Тий. За за. Юмыг яаж бид харж байгаарай. За тэгье. Өдөөгийн сайхан талын дөрдөд горгом батаг жигарутно эжэ эжэ согохон ингээ ороод ирд юм аа сүгэ гүдэ жэ. Яваач. Чигмэ тагмат хаа чимхэн жав жав тиматанда жаа дордогоор сансрис жага саяа тэрөө саяа мама нэжээ. Хой хой. Хүү зүгээр үү миний хүү? Зүгээрээ зүгээр. Хөш видео дуудуулж байхдаа дундуур нь амьсгаа авцаа. Амьсгаа авахар арын мөрийг мартчихд юм аа. Өө. Тэгэхгүй яах вэ миний дөө олондоо бөөндүүлээд дуулчлаа шин тэгэн штэ. Одоо ганцхан дуудуулчих уу? За тэг. Хамгийн сүүлд сөрсөн дуугаа дуулж игээ заа юу. За тэг. Хатам жилгэцүү шуммах мумах хартай өгдөд гэцүү шуммах мумах зэрэг ялгалт нэг нуммах Яана зүгээр үү? Зүгээрээ. Яаж ийна? За за, хоёул ер нь дууныхаа талаар яриад яри идэхгүй дуулаад Тэгээд юм юм шиг байна. Дуулахаас унах нь эхэлдэ. Харин тэгээд ах шиг байна л да. За тэгэхээр миний дүү ийм амар дуу ханаас орчих? Зурагтар дуулдаг гэж сонсоог юм уу? Аа, зурагтаа сурсан байх нь Тий. тийм үү? Тэгээ дуун дээр ч одоо хадам ээжээс холох юм умаахан умаахан гэх юу ч юм болоо? Одоо болт хатам ээжийг мэддэг юм уу? Мэддэггүй шүү дээ. Шолом шүү дээ. Хэн тэгж юм? Тугаараа л гэж ярьдаг шүү дээ. Гүй ээ, гүү тийм гэж юу аах те миний хөө. За тэгээ ондоо юм яриа. Онцлог талцъя. Тэгөө. Тэгье. За та таалга. За тэгье. Хон хон дуутай, хонлоо дээрээ дэгээтэй. Нохой тэр юу вэ? Мөсөн дээр мөнгө Мөнгө аяа. аяг сар тэр юу вэ? Хөөх! Хойноос ирсэн хойно хоёр давхар Чихэр нэг. тэр юу вэ? Хүүе, миний дүү чи бүгдийг мэддэм юм шүү дээ. Сугаарангийн мэднэ. Хүү тэгвэл чи таалга би таа. Тэхүү. Тэгье. За тэгье. За. Би их гизүү онцлог таалга шүү. За. Хятадын хөрөнгө оруулалттай компани байж гинэ. За. Монгол захиралтай юмсан ч. За. За тэгээд ажилчдыгаа талын тавихгүй байж байгаад ажилчид нь шүүгд гомд мэдүүлээд шүүх ажилчдынхаа шийдвэр гаргаад Аа. тэгээд цалингийн нөхөө олгохоор болжээ. За. Монгол захирал төлхөө хятад ноён төлхөө. Онцлог шиг ихэд одоо хаашаа юм тийм ч одоо. Зурагтаар таалгасан шүү дээ. Тийм үү? За тэгвэл мэдгүй мань бууж өгье. Хариуг нь сонсоог юм уу? Сонсоогүй. Мэдээж Монгол захирал төлнө. За. Хуулийн өмнө хариуцлага хүлээсэн учраас Монгол захирал төлж байгаа маа. За. Хятад ноёдууд нь хуулиас гадуур мөнгөний хүүдэлээд идэм юм аа. Хүүе миний дөө мөнгөний хүүдэл нэхэр яад юм болов? Өөрөө их элементарны юм асуух юм аа. Юу гэж байгаа? Хүүдийн юм хийхийг хүүдэлнэ гинэ. Аа, зөв зөв хүүдийн лавьчид хийчих нэ штэ. Өө, зөв зөв зөв. За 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 тэгвэл хоёулаа онгоо яриа. Онгоо мэдгүй миний дөө. А багсах юм мэднэ. За тэгвэл онгоо ярьж өгөөч. Нийгмийн минеттэй байдалтай гомч тэрийг гүйцэж гарах онгоо алгатай их юм дээ. Хөө эн чи ийм үг хэн зааж өгсөн миний дүү? Зурагтаар нэг ах ярьсан. Аа, зөв зөв. Зурагтаас л бүгдийг мэддэг байх нь штэ. Оо ер нь голцсон мэдээллийг авна. За за. За тэгвэл хүүе. Миний дүү чи морь ундаг гэлөө. Та тэрийг чи харин ёстой уныг шүү. За тэр талаар ярилцъя. Хүүшээ би чи аймгийн наадманд 2 4-сөн бохгүй юу? Тийм үү? Сумын наадмыг л ёстой гаргаана гэж байхгүй шүү дээ. Ёстой мундаг. Ёстой мундаг шүү дээ. Ёстой мундаг. Тий, тэгээд би ер нь айгүй олон уралдаанд орсон. За. Өвөлзөнгөө уралдан шүү дээ. Тийм үү? Тий. За. Гэхдээ надад гавьяа шагнал байхгүй л дээ. Яагаад? Би нэг хүн надад хандаад өгөх гэлчхөө. Тэг. А уяачдын холбооны тэргүүнд хандж өгөх гэлээ. Энэ унж байгаа хүүхдүүдийн жоохон анхаарал тавиач. Анхаарал тавьж баярлаа. За за сонссон баха. Ер нь уралдаан, өвлийн уралдаан бол их хэцүү шүү. За яагаад вэ? Хөлдөж өгчих гээд. Хүү эн чи дулаан хувц өмсдөг үсттэй. Гэхдээ хувц өмслөө гэж ямар нүрээ битүүлдэг биш үү? Аа, юу гэж байгаа? Гэхдээ тэгэл эн чинь зам аргын тулд нүүр онгорхоо явж байгаа юм чи. За. Тэгээд давхад ирэхэд бол хазар тас. Аа, Нус суг хөлдөд ирнэ шүү дээ. тийм үү? Тий, тэр хөлдсөн нугсыг чинь сугчаад барахгүй ерөөсөө. Тийм үү? Тий. За. Тэр байтугай эдгээр 4 9 өднөл бүр хэцүү. За. Салхины өдөөс югарч нус ингээ дээшээ босоо хөлдчихэж байгаа юм чи. Тэгээд зам харагдахгүй нусны хоёр талаар ингээд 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 ингээд. Тийм үү? Тий, За. Тэр гайгүй. Аа. Цуурай хүртэл хөлдөн шүү дээ. Ямар цуурай? Ягаав нөгөө нэг мордын янзгааж байгаа хүүхдүүдийн гин голж байгаа. Тийм үү? Тий, тэгэл хавар ингээд хонио хариулаа явж байгаад нөгөө цуурай чи гисэн. За. Тэгэл гів гинтхэн мор янзгаагаал хүүхдүүд гин гол таалаа. Тийм үү? Худлаа ярьж байгаад ямар хурдан идэхтэй. Яста өргөн, яста час час хийсэн үү байна да? Цаашдаа төс төс юм шүү. Яста магадгүй. За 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 тэгэхээр миний дүү хэний морийг унах дуртай вэ? Ой нус гамбагийнхээ л унахгүй бусдыг унна. Үгүй яагаад тэгж байгаа? Манай нутагт нэг уяач вэ. За. Нус гамба гэдэг. За. За тэгээ гаднаас нь харахад бол уяачаа хөрхий. За. Дотор аваад хөндийг хоосон. Өө тийм үү? Тий. Тэгээ морио уйдгүй юм уу? Уяхгүй штэ бид нараар л уйлчдаг шүү. Тийм үү? Тэгээ өөртөө уяад өөртөө Тий уяад. өөрөө. Тийм үү? Чи юу юм нустагтаа авч юу? Хөөе. Юу ч уу? Ой. Аа. Энд зураг авчин та яах гэдэг юм бэ? Юу хэ? Юу болчихвоо? Нус гамба ороод жир гарлаа. Аа, зөв зөв зөв. Уучлаарай. Жохон юмтай. Яасан? Багада унганд өшгөлцсөн. Аа, тийм үү. За за за. За за, хүү миний хүү. Мэдээж 10 настай юм чи уншиж бичиж чадна тийм ээ. Сургууль сурдгүй эдгээр ангүй. Сурж байгаа гарцаа. Яагаад? Сургууль хөлдөөд. Хизээ тэр үү? Жил хагас болж. Өө, тийм үү? Тий. За. Тэгээд би нэг хүн тадраад үг хэлчих үү? За тэг. Боловсролын яамны ноёдод танд үг хэлье. Хөдөөний хүүхд багчууд биднийг сурах талаар жоохон анхаарал тавьж анхаарал тавьсан юмд баярлалаа. За. Сонссон байхаа сонссон байх. За тэгэхээр уг нь тэр сургуулийн чи ашиглалтанд оруулаад хүүхдүүд сурж ивэл сайн тийм ээ? Уг нь дулаан булааныхаа мөнгөний өгсөн гэсэн. За. Эрүү магна идсэн. Эрүү магнат энэ хин. Засаг дарга. Өө, тийм үү? Тий, одоо нэг давхарт нь засаг даргын хоёр ламбар. За. Хоёр давхарт нь шумуул гэрлэгийн гурван төв ажилладаг шүү дээ. Тийм үү? Манай засаг дарга чинь кулак бай. Жаах хөвгт ярьж өгч явах ойлгохгүй байх шиг байгаа юм л да. Тэгээд сургуулийн гадна дотны заслыг хийх гээд одоо бид бүхэн юг ярьж байгаа. Одоо ламбар ламбард ажиллуулдаг тэрнээсээ мөнгө олох гол бид бүхэн одоо тэрийг ажиллуулад байгаа. Тэгээд одоо хүүхдүүд удахгүй 9 сарын 1-ээс одоо ингэ хичээлдээ сууж эхэлнэ. Та бүхэн хүүхдүүдэд сурлагын амжилт хүсье. Анхаарал тавьсан явдал баярлалаа. Стоп. Би таны гар гээд охиод байгаа юм биш үү? Чи тэгээ жоохон огцомхоо ингэж мингэхэд яад юм бэ? Ерөөсөө бүх үйлдэл юм байх юм. Зураг авч хахад нэг том хамар 92-д ороод ирсэн та болдоо. Чи баг доромтлоор хэрэг хэрээнийхээ харыг гайх нэг юу вэ чи? Хаашаа юм бэ? Бид нар ажлаа ярьж штэ хаа. Ажи наад нэг манайш нэг харуулчих. Чи жоох удаан харуулчих л да чи. За баярлалаа. Ганц үг хэлчих үү? За давчхан хэлээрээ та. Маасуу байгаа шүү. Юу гэнэ? Юу гэнэ? Манай суманд гэж үгүй. За. Товчхон ярьж байгаа ёрон тэр. Оо за за. Ёстой нэг валарсаа. Яасан? Уг нь энэ тухай бити яриараа гээд над торгон хувцас хийж өгсөн байхгүй юу? За. Тэгсэн чи ам халаад ярьчихлаа. Ээ тэгсэн үү? Э? Зүгээрээ миний дөө хасчих болдсон штэ. Энэ хэсгийг л гасчаарай да. Болно доо болно. За. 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 За ингээ манай нэвтрүүлгийг ер нь өндөрлөг тийшээгээ хандаж байна. За ашгүй ашгүй би ч гэсэн ажиллаа бодъё. За. За тэгэхээр дүүгээсээ хамгийн сүүлчийнхээ асуултыг асууч идэх үү? Тэгээд За, миний дүү хоторж үзсэн үү? үгүй чи. Үзээгүй юм уу? За тэгвэл манай нэвтрүүлгийн ивент тэтгэж одоо чиний бүх зардлыг чинь дагаад хот руу аваачихар шийдсэн. Нэр нүү. Нэрээ. За барьчих. За. За зурагтаар панч хүнчээд мөрчвөө. Яалаа гэжтэй миний дүү. Баталгаажуулаад авнаа. Зурагт үзэж байгаа бүх хүмүүсүүд анхааруулж хийжээ. Энэ их миний зардлыг дад хоторно гэсэн шүү. Анхаарал тавьсан баярлалаа. За за за. За тэгэхээр Танаас нэг юм гуйчих уу? За. Энэ улаан зүггүй надад өгчөөч. Яаж байгаа? Ижийдээ өгт юм уу? Болно болно. Хүй боллгүй яах вэ? Их чинь харин дотроос нь юм авчих уу? Тэгээд би таны юмар яах вэ? Тийм ээ тий. За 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 тэгвэл ингээд нэвтрүүлгийн зүгээс ихчийнхэн зүгээс дүүдээ энэ цүнхээ бэлгэлье. Баярлалаа. Харамлж өгөөгүй. Үу. Тэгвэл юм болохгүй шүү дээ хөө. За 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 ингээд миний дөө одоо эцсийнхээ үгийг хэлээч. Өөрөө энд нь оршуулчаад явах гээд байна да. Юу гэж байгаа? Чи амьсгаа татж байгаа бол эцсийнхээ үгийг хэлдэг болохоос нэвтрүүлэгт орж байгаа бол сүүлчийн мөчийг дүүдээ үлээе гэдэг шүү дээ. Оо за за уучлаарай. Жого харилцааны соёлтой байл та. За за ингээд нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн мөчийг одоо дүүдээ үлдээе. Баярлалаа. За Нэг шөлөг уншчих уу? болно шүү дээ. Аавдаа би эрхэлдэг байсан. Аавдаа би эрхлэхдээ алтан гад содноос аргамжаа уйж дээрийн шагаатай холбож тоглоё гэж эрхэлдэг байсан. Аавдаа би эрхэлдэг байсан. Аавдаа би эрхэлдэг. Аавдаа би эрхлэхдээ Адрын